Эрдэнэс Silver Resources компани салхитын алт мөнгөний ордод зочлон ирж буй танд хөдөлмрийн аюулгүй байдлын зааварчилгаа зөвлөгөөг танилцуулъя. Постор нэвтрэх. Уурхад нэвтрэхдээ та өөрийн бичиг баримтаа шалгуулах, биеийн халуун болон согтууруулах ундаа хэрэглэсэн эсгээ тандагчаар шалгуулах, тээвэрлэн явж буй ачаа бараагаа шалгуулах шаардлагатай. Автомашинтай нэвтрэх. Та өөрийн тээврийн хэрэгсэлтэй нэвтрэх тохиолдолд зөвхөн хөтөч машиныг даган явах шаардлагатай. Тээврийн хэрэгслийн их гэрэл болон аваарын гэрлийг асаан хөтөч тэргнээс хамгийн багадаа 20 метрийн зай барин зорчих шаардлагатай. Зааварчилгаа авах, хувийн хамгаалах хэрэгслээр ангуулах. Та уурхад зочлох хугацаанд зочдын хувийн хамгаалах хэрэгслээр хангуулах ба уурхаан ногоон бүсээс бусад хам байд тайлах зориултын бусаар хэрэглэхийг хориглоно. Тээврийн хэрэгсэл ашиглах. Тээврийн хэрэгсэл жолоодох болон зорчихдоо суудлын бүсийг заавал хэрэглэнэ. Тээврийн хэрэгслийн хөдөлгүүрийг асаахдаа нэг удаа дууд дохио, урагш хөдлөхдөө 2 удаа дууд дохио, зогсоолд байрлуулахаар ухрахдаа 3 удаа дууд дохио өгнө. Уурхайн бүсэд тээврийн хэрэгслийн цонхыг онгойлгон зорчихыг хориглоно. Замын тэмдэг тэмдэглэгийг заавал дагаж мөрдөв. Карьертай танилцах. Уулын олборлолтын үйл ажиллагаатай танилцахдаа аль болох зочдын талбайд байрлан танилцах. Зайлшгүй шаардлагатай тохиолдолд мөрөгцгийн ирмэгт 3 метрээс дотгож зайд орохыг хориглоно. Ажиллаж байгаа машин тоног төхөөрөмжийн аюултай бүс буюу 50 метрийн бүст орохыг хориглоно. Лабораторитой танилцах. Лабораторийн үйл ажиллагаатай танилцахдаа та зориултын маск, бэйли хэрэглэнэ. Тоног төхөөрөмж, машин механизм, бодис, хүчил, шүлтэнд хүрэхийг хориглоно. Үйлдвэртэй танилцах. Үйлдвэрийн үйл ажиллагаатай танилцахдаа сонсгол хамгаалах хэрэгсэл болон амны хаал хэрэглэнэ. Үйлдвэр дотор зорчихдоо зөвхөн ажлын тавцангаар зорчино. Зориултын бус хаалт хашил тавьсан газраар зорчихыг хатуу хориглоно. Үйлдвэрт өдөр тутам засвар, үйлчилгээ, цэвэрлэгээ явагддаг тул шат тавцан зам талбайгаар явахдаа анхаарал болгоомжтой байж халтрах, бүдрэх, хавчигдах, цохигдох зэрэг гинтийн осол гинхээс болгоомжлно. Хориглох зүйлс болон онцгой байдлын тохиолдол. Тамхи татах цэгээс бусад газарт тамхи татахыг хориглоно. Хог хаягдлаа зөвхөн зориултын хогийн савнд хийж аялна. Хэрв танд эмнэлгийн тусламж хэрэгтэй бол аяллийн хөтчөд хандан анхан шатны тусламж авч болно. Амар болон радио станц, гар утас болон дуут тохиолдолд онцгой байдлын мэдээлсэн даруйд хөтчийг даган хамгийн ойрын цугларах цэг рүү явна. Манай уурхайгаар аюулгүй анхааралтай зорчоорой. Баярлалаа. Эрдэнэс Silver Resources компани.